Mongolians love wrestling, and they're good at it. I mean, really good. It's in their DNA. But everything starts from here, Mongolian traditional wrestling. My name is Stephen Pera, and I've been living in Mongolia for 3 years now. I've always found Mongolian wrestling fascinating. It's a simple sport. You just need to throw your opponent onto the ground. But there's something mythical, mysterious, and powerful about it. Maybe it holds the key to understanding the mindset, values, and power of Mongolians, the people who once built one of the largest empires in the world. Call me old-fashioned, but books are still the best source of knowledge, especially when it comes to the history of something. As you might have guessed, Mongolian wrestling plays a huge role in both Mongolian culture and tradition. And it also has a big place in Mongolian history and can be traced back even to the times of Genghis Khan. So in order for us to get a better understanding of Mongolian wrestling and its effects on culture, history, and tradition, I think it's important to take a look at what others have to say by looking at a few books and historical documents, like this. So here we are at a bookstore, a perfect place to find information. Got a book in hand. Let's see what else we can find in order to educate ourselves more about Mongolian wrestling. Let's go. Mongolian wrestling has thousands of years of history. The earliest known findings of Mongolian wrestling, a rock carving in Ultsitsom, Dumgovi province, dates back to the Bronze Age, which means Mongolians have been wrestling for at least 7,000 years. Би Сэлэнгэ аймгийн орхон туулсан яриад алдар спорт орооны бүх Монгол улсын арц өсгөрөөдөг байна. Тэгээ одоо үндэсний өхөр хичээлээд 20 гаруй жил болж байна. За багасаа одоо тэр үеийнхээ хүүхд багчуудын нэг адил одоо хөдөө дээлнийхээ суугыг урж одоо хувцсныхаа товчийг тастаж ноцолдож өсөж бас Монгол бүхэд дурлаж одоо бүх болохыг мөрөөдөж өссөн. Одоо ингээл олимп дэлхий тэгээд энэ бусад спортод амжилт гаргасан төрлүүдийг харж байгаа дандаа л тулааны төрлүүд байдаг байхгүй юу? Амьдрахын тулд хийж байгаа ажлууд нь одоо мод түлээ чулуу мод юу гэдэг нь өдөр тутмын хийж байгаа ажил нь тэр үндэсний бүхийн ерөөсөө бэлтгэл сургууль тэр Not because it's entertaining, but because wrestling provided strength, stamina, and skill training to soldiers. The man who first saw the benefits of wrestling for soldiers is none other than the great Genghis Khan. Wrestling was also used as a way of eliminating political rivals. The secret history of the Mongols recounts one of such incidents, in which Genghis Khan arranged to have his political enemy, Buribok, killed during a wrestling match. Hello from the beautiful Tarelj National Park, just an hour outside the capital city of UB. Today we're going to be interviewing an up-and-comer wrestler with 20 consecutive wins at only 6 years old. His name is Dawa Batar. And like I mentioned, he is a nomadic herder, part of the 30% of all Mongolians. Now, we're going to find out what the connection between herding and wrestling is today through our interview. So let's go meet him. My name is Anglo-Atrin Dawat. Завхайгийн тосон зөнгөл төрсөн. Би улсын наадам дарилтад аврах талтай байхыг хүсдэг. Би гоё санагдаад барилдъя гэж байна. Being a wrestler, you have to be very, very strong, right? Let me see your muscles. Wow, you're a very strong kid. Only 6 years old, too. That's impressive. So, being a good wrestler takes a lot of practice and work. How do you get good at wrestling? What do you do to prepare to be a good wrestler? Би дүүтэйгээ барилддаг. Аваар амиг заалгадаг. Зурагт үзээд бас мэгсэг. So what is your favorite wrestling? Миний хамгийн дуртай хийх мэх хотгох мэх. Гар таллаад хонгодлох. Өөр хотох
алхах, хавирах, бардах хэдрийг. Би хөдөө явах дуртай, дүүтэйгээр илтгэдэг. Би хориг хариулах дуртай. Бас мөр ондог. How about you show us your clothes and tell us what each part does and what it might mean? Энийг малгай, энийг заадаг, энийг шоодаг, энийг готол. So you get the hat, shirt, pants, boots, right? Завхангийн тосон цэнгэл бүхий албаноос энэ заадаг шоодгийг бэлгэлсэн юм аа. Thank you so much for talking with us and teaching the viewers a little bit about wrestling. I can't wait to see where you are in a few years in terms of wrestling. You're going to be a very, very good wrestler one day. I'm very excited. Thank you so much. Бөхийн өмсгөл. Монгол үндэсний бөхийн өмсгөлд дөрвөн талд жанжималга, зодог шуудаг болон ээтэн хоншоортой монгол гутлоор малгайны дөрвөн тал нь Монголын дөрвөн аймгийг орой дээрх зангидмал сампин нь шав таван газрыг төлөөлөлөн бүтээсэн бөгөөд 1995 оноос дөрвөн талт малгайг улаан залаатай болгож түүн дээр шар өнгийн туузаар тус бүхийн улс аймгийн наадамд гаргасан амжилтыг тэмдэглэж эхэлжээ. Мөн үеэс малгайн дөрвөн талд нь авраг, арслан, заан, начин цулыг илтгэн харуулсан хүчнүүдийн дүрсийг алт болон мөнгөөр сийлэн хийсэн онцлог тэмдэгтэй болгожээ. Зодог шуудгийг зөөлөн торхомс гэдлэлээр эсгэж, мяндсан утсаар ирмэглэн шидэж, шуудагны гуйны хэсгийг зөөлөн сур буюу арьсаар сүлжиж, ханцууны уяаг мяндсан утас хадгаар хийнэ. Өнөөгийн бөхчүүд гол төлөв хөх улаан хоёр өнгийн зодог шуудгийг эрхэмлэн хэрэглэж байна. Ээтэн хоншоортой монгол гутлыг бөхчүүд өн эртнээс өмсөж ирсэн. Барилдах явцад хольхон зуурхаас болгоомжлон гутлын түрий оймс хоёрын завсар хулс буюу уян модоор хавчаар хийж хальтарч гулсах бэртэл гэмтэл авахаас урьдчилан сэргийлж улам бат суурьтай болох үүднээс суран хүлэг болтыг хэрэглэнэ. Гутлын түрийнээс дээш гарсан хэсгийг харааг гин. Харааг арьсаар хээ угалц хатхан ойжуурлана. Years and centuries have passed, and Mongolian men no longer need to be battle-ready and combat-prepared all the time, but wrestling remains a national obsession. Instead of military training, it became one of the three manly games of the national and a symbol of the strength, courage, intellect, and skill of Mongol men. Today, from Ova worship ceremonies to the anniversary of countries and provinces, no Mongolian festival is without wrestling. In a country of 3 million people, some 30,000 of them are active wrestlers, and they compete against each other in year-round indoor and outdoor special competitions. One of them, Province Arslan Batjargal, has invited me to his home and explained the cultural significance of wrestling. Монгол үндэсний хөгч нь одоо нэг уламжлалт ёс жай цолны ялгаа тэр насны биш цолны ялгаа цол ялагдсан ч одоо тэр ялагдлаа хүлээдэг яалж ялагдаж сурсан дээрэс нь тэгээд цолны ялгаа ирэм дарааг хөндлөдөг дээрэс нь нөгөө
юутай, ёс жудагтай болж хүмүүждэг байхгүй Монголын үндэсний бүхөр барилсан хүмүүс. Тийм хүмүүс бол ихэнх нь одоо тэр чанарыг бол өвлж авч явж байгаа. Тэгэхээр бүхэнд ингээд багаас нь суулгаад өгч байгаа юм шиг. Wrestlers have always been treated with respect and dignity in this country, as they are seen as the epitome of real Mongolian men. Honest, humble, kind, brave, and patient. Спорт тэр дундаа үндэсний спорт бол бас тэр үндэсний соёл, ёс заншил за одоо бас их олон тийм нандин шин чанарыг агуулсан байдаг. За манай үндэсний бүх бол яг одоо тэдний нэгэн адил ах захаа хүндлэх, том цолтой бүхөө хүндлэх. За тэгээд олон одоо эрчүүдийн дунд ороод барилж байгаа учраас их сайхан одоо хүмүүжлийг бий болгодог. Хүнийг одоо их сайхан төлөвшүүлдэг, тогтоо одоо ноён нуруутай, манайхан ярьдаг чудагтай тий. Хүн болгон авраг болоод улсын цол аваад үндэсний бүхөр барилсан хүмүүс болгон тийм явах боломжгүй шүү дээ тийм. Тэгээ бүхий спорт төр хичээлсэн хүн бол ер нь бие даан шийдвэр гаргах чадвар их сайтай болдог. За одоо ямарваа нэгэн төрлийн одоо юм хариуцуулахад итгэл алдахааргүй. Тэгэхээр яагаад тэгж юм нэхэр авраг болохгүй ч гэсэн хүн одоо үндэсний бүх спортоор хичээлсэн хүн бол бие хааны хувьд, зан төлөвчлийн хувьд төлөвшдөг байхгүй. За одоо энэ сүүлийн үед хүмүүс энэ фитнес янз бүрийн спортороос хичээлдэг болсон. Манай үндэсний бүх бол биеийн одоо баг 80% нь ил байдаг үзэгчдийнүүдэн дээр. За бас нэлээдгүй тийм ганцаарчлсан төрлийн спорт, эр зөргийн спорт. Ер нь бол нэг хэр баргийн аав их бас барилчхааргүй. Бас нэг өөрийгөө нэг сориод үзье, шавхаад үзье, тэмцээд үзье, ялтанд хүрж үзье гэсэн бас нэг эр зөрөгтэй, итгэл үнэмшилтэй. За тэгээ үндэснийхээ спортод хайртай, дуртай тийм л хүмүүсийн одоо сонгож хичээлдэг. Спорт үнэхээр бас нэг өөрийгөө бас нэг ямар нэгэн төвшөнд сориод үзье гэж байгаа юм бол юм үндэсний бүхий спортод хичээлээд үзэхэд бол алдахгүй шүү л гэж. It is said that every Mongolian family wants their baby boy to become a wrestler. Batjargal's family is no exception. Like any other Mongolian father, he wants to see his two sons dancing like a falcon on the green field of Naadam one day. But acquiring a rank isn't the most important thing, he says. Raising his children with good manners and strong principles through wrestling is what he's looking for. Бие бэлдрийн хувьд ингээл хүүхд ингээл хөгжиж штэ. Тэгэхээр ер нь бие бэлдрийн хувьд хөгжил сайтай хүмүүс зан төлөвчнүүд бол арай өөр болдог байхгүй. Тэгэхээр олон нийгэм донд одоо энэ хүүхдүүд чинь бие даагаад амьдрна. Тэгэхээр нийгэм донд өөрийн гэсэн нэг тийм үзэл бодолтой хүнтэй хайцах чадвар сайтай. Тэгээд нэг өөрийгөө нэг ингээл аваад явах тийм хэмжээний чадвартай болдог төлөвшөлтэй. Тэр нь л үндэсний бүхний гол давуу тал. Here we are at the Mongolian wrestling training camp of Yusuk Irigui. Behind me, as you can see, are Mongolian wrestlers practicing and training for the upcoming Naadam. They spend about a month here from mid-June to mid-July preparing for the competitions of Naadam. So today we're going to learn about the tricks of the trade. So there are about 600 different tricks used in Mongolian wrestling. We have our basic tricks, our double tricks, our combination, as well as our counter tricks. So today we're going to speak with one of the Mongolian wrestlers here training and learn more about the tricks and perhaps be shown a few of his specialties. All right, let's go take a look.
Samar. Hello. So let's start. How about you introduce yourself? Thank you so much, by the way, for coming. Би Сэлэн аймгийн Санд Самын хэрэг аймгийн ачаалттай гэдэг. Okay. So, how long have you been wrestling for? How long have you been practicing and doing this professionally? 2014 ус хэрэг юм уу? Монгол ярцсан хэрэг тэрнээс хойш төвштэй хийж байгаа. So could you tell us a little bit about your achievements at the provincial and state Naadam levels in terms of wrestling? Би 2015 онд Сэлэн аймгийн Хушаат сумын түрүү сумын зан зал. Тэгээ 2017 онд Сэлэн аймгийнхаа баяраар 5 аймаг гэж залгасан. So as a Mongolian man, what does it mean for you to be a wrestler? What does it mean in general too to be a wrestler in Mongolia? Одоо үндэсний бүх бол бидний үед бол одоо мөсөл мөрөөдөлтэй Монгол улсын том цол авах том бөхчүүдээс үлгэр дуурайл болж тэр тэгэл мөсөл мөрөөдлийнхаа төлөө тэгэл. Тэгээ удам гэх юм бол манай удамд бол аймгийн цолтой бүх гэж байхгүй. I've heard that there are a lot of connections between the nomadic lifestyle and wrestling. So could you tell me a little bit about how they're connected? In which ways do nomadic lifestyles and the way that you live and work in the countryside, how do they affect your wrestling? Ер нь тэгэл хөдөө авах чинь тэгэл мал ариулах тэгэл усанд явах тэгэл морь малтай ноцолдох тэгэл тэр чинь тэгэл баг хүүхд байхтай бүгдийг нэгдэг тэгэл тэр чинь тэгэл энэ бүхтэй холбоотой л гэж ярьдаг юм шүү дээ. Бэр суудаг, тэнхээтэй болдог гэл тий. Бүхчүүд тэгэл том бүхчүүд янз бүрээр яриад идэх шүү дээ. Could you take a moment and maybe show me how to do a few of the moves as well as what we call the eagle dance in the beginning and end of the match? Ер нь энэ дэвж гарах юу ч ер нь Монгол бүхэн ер нь бахархал жоохон халаалт ер нь л юу шавхтай нэг 3 удаа ингээд тэгээд юуныхаа очиж эхлээд ингээд зүүн тал руугаа 2 тэгээд дараа нь баруун талаагаа тэгээд дээшээ тэгээд үнд би амсгаа аваад доош тэгээд 2 алхтаад тэгээд бар 2 гэдэг. Гара дэвэ шава. Монгол бөхчүүд эрт дээр үеэс гарид, бүргэд, харцаг, шонхор зэрэг шувуудын шинжийг илтгэн барилдахын өмнө гараа ба дэвэлтийг хийж ирсэн. Бөхчүүд барилдааны талбайд гарахдаа гуйны өвөр талд 2, ард нь 1 удаа алгадж гардаг. Энэ нь морь, сур бүх гэсэн 93 наадмын утгыг илэрхийлж буй бөгөөд барилдахын өмнө гуйны өвөр ард талд 1 удаа алгадах нь хоёулаа хүчээ үзье гэсэн утга юм. Бөхчүүд дэвлтийнхээ төгсгөлд нар зүвэргээд 2 хөл дээрээ хагас сууж, гараа алдлан баруун зүүн тал руугаа цээжээ хагас эргүүлэн өөрийн сурсан шавалтыг хийн. Шавалт нь нисэж ирсэн шувуу буухта далавчаа хөмж байгааг дүрслэн гуйны дотор гадна тус нэгэнтэй алгадан учраа бүхинхөө зүг эргэнэ. Тин цол. Манай эртний 8 дугаар зууны ихэнх үед бүхин цол гуншин үсэж 8 дугаар зууны дунд үеэс одоогийн хэрэглэж байгаа начин, зан, арсан зэрэг аратан амьтны нэрээр цолыг өгдөг байснаа. 2004 оноос 5-ын даваанаас эхлэн даваа бүрд дараах цолыг олгож байна. 5 давсан бүхэд улсын начин цол, 6 давсан бүхэд улсын харцаг цол, 7 давсан бүхэд улсын зан цол, 8 давсан бүхэд улсын гарид цол, 9 давсан бүхэд улсын арслан цол, төрүүлсэн бүхэд улсын авраг цол өгдөг. Улсын болон аймгийн наадамд анх удаа төрүүлсэн бүхэд арслан цол. Арслан цолтой хүн дахин төрүүлвэл авраг цолыг. Авраг цолтон төрүүлвэл далайн авраг, далайн авраг цолтон төрүүлвэл даян авраг. Даян авраг цолтон төрүүлвэл улсын дархан авраг цол олгодог журамтай. Үзүүр түрүү булаацалтахаар гарч ирж байгаа бөхчүүдийн гараанаас гарахад баруун зүүн талын засуулууд араас нь их хүч чадалтай бөхчүүд гарсныг илтгэн ханаран унах хэлбэрээр сөхөрч суун хүндэтгэл үзүүлдэг.
Okay, so that's not as easy as I originally thought it would be, but let's try it again. Ow. 비 없이 Okay, so I wrestled for probably less than a minute, and I'm already out of breath. Wrestling is certainly much more difficult than it looks, and I can understand why there's so much training involved. And, well, there's so many tricks, a lot of things going on all at once. It is quite a complex sport, and much more than originally meets the eye. So I feel very lucky for getting to take part in this, although I don't think wrestling is in my future. Mongolians love wrestling. It's part of their national identity, pride, and honor. From military training methods to the national sport and entertainment, wrestling has evolved and been developed throughout history, but has never lost its importance among Mongolians and never will. Its principles, philosophies, and values are closely connected with the traditional nomadic lifestyle, culture, and tradition. It bears the pride and honor of the nation. Maybe that's why Mongolian wrestling is so precious and valuable to Mongolians, a people who are said to be born in the saddle and start to wrestle as soon as they learn to walk. Монгол улс байвал үндэсний үг байж тээ. Одоо үндэсний бүх төрлүүд байна шүү дээ. Тэдний одоо мих техник тэгээд барилдааны онцлог эдгээр бүгд үндэсний үг шингэсэн байдаг. Нуус товчон дээр гардаг. Бүрий бүх билгүүтэй гэд тэр одоо цаг үеэс хойш өвлөгдөж өнөөдрийн одоо бидний байгаа энэ цаг хүртэл одоо Монгол бүхийн уламжлал, ёс заншил одоо энэ дэг жаяг сургалт бол үеийн үед одоо хэдэн зуун жил, мянган жилийн турш одоо бид бүхэнд өвлөгдөж ирсэн. Өөр бусад энэ техник технологийн давуу талуудыг бол ашиглах хэрэгтэй. Гэхдээ өөрийн гэсэн одоо тэр эртнээс уламжилж явж байгаа тэр ёс жаяг бусад юм бол алдах хэрэгтэй. Өнөөдөр энэ өв уламжил, ёс заншил, соёлыг одоо бид нар ч гэсэн энэ цаг үед бас одоо шавнартай өвлүүлээд сургаад яг тэр одоо уламжил сургалтаараа ингээд Монгол үг бас сайхан хөгжиж байна гэж бодож байна. Like its name, buk, or durability, Mongolian wrestling has stood the test of time for thousands of years. And I have no doubt that even after another 1,000 years, Mongolians will be wrestling on the green fields of Naadam under the blue sky.